За сайн байцгаана уу? Сайн. Багшиг нь оюун эрдэнэ гэдэг нас мөршийн боловсролын төвд багшлагаа. За өнөөдрийн хичээлээр бид нар ямар хичээл үзэх ёстой вэ гэхлээр одоо бүгд харцгаая юу гэнэ? Олон нийтэд тулгуурсан гамшигын эрсдлийг бууруулах. За энэ юу нь юу гэсэн үг юм болоо? Юу гэсэн үг вэ? Та нарын бодлоор юу гэж бодогдож байна? Ямар сургалт гэж бодогдож байна? За ерөнхийдөө олон нийтэд хэрэгтэй ерөн гамшигын эрсдлийг буур ямар нэгэн гамшиг тохиолдоход бид нар эрсдлийг хэрхэн яаж бууруулд юм бэ гэсэн талаар хичээл өнөөдөр орох нь. За хичээл эхлэхийн өмнө багш нь та нартай танилцах гэдэг юм. Яаж танилцах хэрэгтэй юм бэ гэхээр багш нь бол өөрийгөө нэрээ хэлээд танилцуулсан. Харин та бүхэнтэй би нэг бүрчлэн танилцмаар байгаа. Яаж танилцах вэ гэхлээр багш нь та бүхний өмнө нэг юм цаасыг яасан байгаа. Өгсөн байгаа. Тэр цааснуудаа одоо сөхөд ажиглчих. Авсан уу? Сайхан өгнүүд ирж юу? За одоо бүгд анхаарай. Яг багшийн өөрийгөө ингэж танилцуулна шүү. За энэ ямар үг вэ? Би ингэ сугалчлаа штэ. Ажилдаа гавшгаа оюун эрдэнэ би байна гэх мэтлэнгээр танилцуулах нь. За гайхалтай өөрсдөө эхэллээ. Олноо хүндтэй атхан туяа байна. Хайттай өнөг цэцэрний адмид байна. Гайхалтай сайхан байна. Манлайлагч болромоо байна. Гайхалтай сайхан байна. Царайлаг сэмжтмаа. Гайхалтай сайхан байна. Шулуун шидраг далмаа байна. Гайхалтай сайхан байна. Өрөөлн дуудагч монголчууд байна. Гайхалтай сайхан байна. Уруусан эргүүлэгч бас л байна. За. Цаглаг нэмсрэн байна. За бадарсан. Өөртөө ихтэй сав байна. Олноо сонцгоо занах байна. За. Өнөөдрөөс эхлээд олноо хүндтэй, ажилдаа гавшхай, бусдыг урайлан дуудагч, өөртөө ихтэйгээр өнөөдрийнхөө хичээлд яах нь оролцох нэ. За хичээл эхлэхийн өмнө бүгдээрээ багш нэгэн зүйлийг танаас асууя. Ер нь гамшигын эрсдэл гэж юу вэ? Юу гэж бодож байна та нарын бодлоор? Нэг үгээр хэлээч. Хамрах хүрээ. За хамрах хүрээ. Өөр? Учирч болох бэрхшээл. Яг үнэ учирч болох бэрхшээлүүд, тийм ээ? За өөр саад яг үнэ. За гих мэтлийн ийм үгнүүдээр бид нар яаж гинэ? Тулгуур үгийг авч үзлээ. За тэгвэл одоо багш нь энэ юу гэсэн үг вэ? Аюулт үзэгдэл. За та нарын хувьд аюулт үзэгдэл гэж юу вэ? байгалийн аюул үзэгдэл. За байгалийн аюулт үзэгдэл нэрлээд. Аян. Ганцар хөдлөлт. За. Хязгаан шуурга. Цахилгаан, салхи шуурга. Эдрэг гэж бодож байна. За. За тэгвэл гамшиг гэж юу вэ? Гамшиг хаяа гацор. Гамшиг хаяа гацор. Үеийн гамшигтай. Үеийн зоо. Чинь хүчтэй гарч ирж байгаа. Энэ бүр хүчтэй гарч ирж байгаа үзэгдэл бай бодож байна. За энэ бол та Бишээ юу юм гэж шүү. аюул үеэр гэж. үеэр ээж болно, газар хөдлөлт ээж болно. Тэрнээс үүдсэн юу ээж болох вэ? Асар хэмжээний хохирд учраад байгаа зүйлийг юу гэдэг вэ? Гамшиг гэж байна. За энэ багш нь юу гэдэг үг бичиж вэ? За чадвах. За чадвах гэж юу юм бол? Чадвах. Хийж бүтээх юу чадах. Эдвэг санаачлаг гэж бодож байна уу тий? За тэгвэл та бүхний өөрийн чинь бодлыг байгаа юм тийм үү? За энд юу гэж байна? Эрсдэл ба эмзэг байдал. За энэ юу гэсэн үг вэ? Эрсдэл датсан бол тэргээр нөөцтэй санааны явдал гэсэн ахраад тэрээр байдлын эмзэг байдал гэсэн. Энэ аюул гамшиг тохиолдсны дараа юу? Гамшиг тохиолдсны дараа янз бүрийн нөгөө эмзэг байдал буюу бүх юм бахаа гэж үзэж байна уу. За тэгвэл одоо бүгдээ энэ мэдлэгээ баттгая. Та нар бол ерөнхийдөө аюулт үзэгдэл, гамшиг, чадвах, эмзэг байдал гэдэг өөрийнх нь бодлоор сайн хэллээ тийм үү. Тэгвэл өнөөдөр хоёул бүгдээрээ энэ хичээлээ баттгахын тулд энэ зурган дээр дадлага ажиллах хэсгэнэ. Багш нь та бүхэнд энэ эдгээр зургуудыг тарааж өгнө. Энэ зургуудыг маш сайн ажиглаж байгаад аюулт үзэгдэл бол аюулт үзэгдлийн харалдаа тавина. Гамшиг гэж үзэж байвал гамшигын доор тавих нь. Эрсдэл ба эмзэг байдал юм гэж үзэх юм бол яах нь эмзгийн доор байрлуулах нь. Чадвах юм энэ бол үнэхээр чадвах юм гэж үзэх юм бол яах нь энэ зураг ажиглаж байгаа зөв байршуулах нэ. За тэгэхээр маш сайн хоорондоо ярилцсан шүү. За яа зургаа маш сайн анхааралтай ажиглаад за тэгээ гарч ирээ бүгд яах нь байршуулах нэ. За ташин зарим зургуудаа авъя. За ярилцсаар хоорондоо маш сайн ярилцсан юм. Энэ дөрвөө аль нь вэ, тийм ээ?
гэж бодож байгаа. За одоо байршуулж болно. Та хэд үнэхээр зөв гэж бодож байна гэж бодож байл. Энэ бол чадах юм байна, гамшиг юм байна гэж үзэж байгаа л яах нь. Байршуулаад байгаа. Та нарыг зөв гэж бодож байна уу? За одоо бүгдээрээ баттахыг үнэхээр зөв болов уу гэж эргэлзэж байна тийм ээ. За бүгдээрээ одоо эргэлзээгээ гаргая. За аюулт үзэгдэл дээр энийг тавьсан байна. За энэ юу вэ? Үер их хэмжээний ус үргэлжлэн орсон борооноос болоод яасан байна? Үер болсон байна. Энийг аюулт үзэгдэлд оруулах уу? Оруулнаа. Энэ бол аюулт үзэгдэл мөн байна. Зөв байршуулсан байна. За энэ ямар зураглаа та нар хардаа? Асар их хэмжээний онгоц, машин, гэх мэт зүйлээс сүрч яасан байна? Гамшиг. Энэ бол гамшиг байна уу? За яагаад гамшиг гэж үздсэн? Яагаад гэвэл аюулт үзэгдэл гэдэг нэг удаа болоод чи Монгол болоод өнгөрсөн. Гамшиг гэдэг нь миний бодлороо зүгээр яг одоо болоод өнгөрөөд хүн гарц хохирол. Оо яг үнэ. Үнэхээр зөв гаргалгаа хэлж байна. Яг үнэ. Энэ бол асар хэмжээний хохирол учраад байна тийм үү? Тэгээд асар хэмжээний хохирол гэдэг маань тухайн орон нутгийн даацын хэмжээнээс хэтэрсэн тохиолдолд яагаад байгаа нэг гамшиг гэж үзээд байгаа. Тэгээд эд хөрөнгөөр хохирцсон. Маш олон хүний амнаас яасан сүйдсэн ийм тохиолдолд юу гэдэг байгаа. Гамшиг гэж үздэг юм байна. Энэ бол гамшиг руу орох нэ. Тэгвэл бид нар яасан бэ? Буруу байршуулсан байсан байна шүү дээ, тийм үү? За дараа энэ юу вэ? Үер буучаад байгаа. Үерээс энэ чадах мөн үү? За уул нь бол чадах мөн юм шиг ингээ харахад. А тэгсэн чинь энэ одоо эргээгээ дахиад 2-3 хоногийн дотор ингээд үргэлжлсэн бороод энийг давах магадлал байгаа юу? Энэ дууг аваад шидэхэд амархан штэ. Энэ бол чадах биш л ерөөсөө эмзэг байна штэ. Эмзэг байдал байна. Ийм байдлаас үүсээд энэ дугуй тавьснараа өөрийгөө хамгаалчлаа гэж бодож байвал яах нь вэ? Үгүй яах нэ. Энэ аюулд орж байна гэсэн үг. Энэ тохоор яах нь вэ? Эмзэг байдал байна. Эмзэг байдал руугаар болно. За дараа энэ юу вэ? За энэ бол газар хөдлөлт юм. Аюулт үзэгдэл мөн үү? За ерөнхийдөө олон машин тэрийг хэвдэрч хэмхэрсэн. За дээрэс нь яасан байна? Ганц хохирол ихтэй байгаад шүү дээ тийм үү? Тэгэхээр бид нар одоо яах нь вэ? Гамшиг руугаа оруулж өгөх нэ. За. За ягш. Энэ юу вэ? За хойсол энэ бол юу аах нь? Аюулт үзэгдэл мөн байна. За энэ маш их олон хэмжээгээр яасан байна? Модыг тайрсан. Тэгэд нэг уулын толгой тэр чигээр яасан байна? Нүцгэрсэн байна. За энэ тохиор яах нь вэ? Эмзэг байдал байна шүү дээ. Яагаад вэ? Яагаад вэ? За эргээгээд энийг чийс одоо жишээлбэл энэ бол тэр тухайн орон нутгийнхаа хувьд бол яах нь вэ? Тэр уулынхаа хувьд бол гамшиг байгаад байдаг. Тэгэхгүй энэ зөвхөн нэг уулын бил байна тийм үү? Тэгээ хэдийгээр энэ маань эмзэг байдал. Энэ хүмүүс маань өөрөө яагаад байна? Энэ уулын мод цөөрөд байгаа мэдсэрэж яагаад байгаа юм? Тайраад байна шүү дээ. За энэ бол эмзэг байдал байна. Энэ хүмүүсийн буруутай үйл ажиллагаа энэ дэр явагдаад байна гэсэн. За энэ юу вэ? Чадах тэр байдлаас энэ яаж юм? Сургалт явуулж байна. Багаараа хамтран ажиллаж байна. Энэ маань одоо яаж байна? Одоо бид нар яаж байгаа гэсэн үг вэ? Оо чадварчж гэн гэсэн үг шүү дээ. Нүрэ гамшигын эрсдлийг бууруулахын тулд яаж байгаа юм? Бид нар өнөөдөр эрсдлээс өөрийгөө хамгаалахын тулд чадварчгийн тулд энэ сургалтанд сууж байна. Сургалтанд суунаа, сургалтанд зохион байгуулна гэдэг маань яах нь чадварчж байна гэсэн үг. Тэгэхээр энэ бол яах нь чадвар гэж байна. За энэ яасан бэ бас? Ба мөн адил чадвах яаж яана? Сургалт хийж штэ. Гамшиг эрсдэл тохиолдоход бид нар ийм арга хэмжээ тусламж үзүүлнэ гэсэн юм юу яаж байна тийм ээ? Энэ юу? Бас чадах өвөлдөө үнтэй орох юмсан да тийм ээ? Мал хуугаа сайхан авч явах юмсан да гэх мэтлэнгээр тийм үү? За энэ юу вэ? Төмөр олж байна. Бас л аюулт үзэгдэл галд төмөр олдсон байна. За энэ хэний буруутай үйл ажиллагаа гэсэн? Хүний хүмүүсийн буруутай үйл ажиллагаа. Энэ бол байгалаас үүссэн юм харагдаж байна гэх мэтлэнгээр. Энэ бол хүний буруутай үйл ажиллагаанаас үүссэн байна. Энэ бол эмзэг байдал юм а тийм ээ? Хүмүүс өөрсдөө мэдлэг дутуу чадваагаасаа магадгүй энэ маань дахиад эргээгээд уул маань шатан шүү гэдэг зүйлийг мэдсээрэж яаж байгаа. Гал тавих их усэр юм байна. За энэ аюулт үзэгдэл энэ мөн үү?
Энэ мөн үү? Хэд настай хүүхд юм шиг байна энэ? Эрсдэл ба эмзэг байдал байгаа үстэй. Яагаад вэ? Хэдээс дээш насны хүүхэд мотоцикл унаа унах үстэй. 18-аас дээш. Энэ хүүхэд бол доор хаяж 14-тэй байна шүү дээ, тийм ээ. За тэгээд дээрэс нь энэ ямар ч юугаар зөвшөөрлөгийн янз бүрийн яах нь хамгаалтын тэм малгай за хэрэгслүүд зүгээг байна. Тэгээ энэ бол яах нь өөрийгөө яах нь эрсдэлд оруулж байна. Тэгэхээр эмзэг байдал руу гарах нэ. За энэ эмзэг байдал мөн энэ. Эмзэг байдал биш. Энэ юу юм? Өө асар хэмжээний хохирол учирсан байна. Энэ юу руу орох нь тэгвэл? Гамшиг руу орох нэ. За гэх мэтлэнгээр бид нар ингээд маш олон зүйлүүдээр гараад ирж байна. За энд үер усны аюул болсон байна. Тэгээ аюулт үзэгдэл рүү орсон байна. За энд юу вэ? Маш олон юм. Халдвар төвчөө эмзэг байдал. За энэ маш яасан байна? Мал өгсөн. За нэг онцлогтой энэ болохоор тухайн айлын хувьд болохоор гамшиг л да. А гэхдээ энэ айлын хувьд орон нутгийн хувьд бол тэр чигээрээ тэр орон нутаг яах нь мал тэрүүгээрээ бүгд зодонд автаагүй зөвхөн тэр айлын хувьд л яасан. Аюулт гамшигын байдлаар орсон. Гэхдээ энийг гамшиг гэж үзэж болохгүй яа тэгэхээр эмзэг байдал. Анханасаа өвлөг бэлтгэлийн ажилласаа айлсан бол ийм асуудалд орохгүй байх болсон. Тэгэхээр энэ эрсдлээ тооцох хэрэгтэй эмзэг байдлаа яах нь орохгүй тулд бэлтгэлээс анх хэрэгтэй байсан байх нэ. За энэ яасан бэ? За үер усны энэ хаана байдаг вэ? 11 дэх хороол байгаа үстэй. Тийм үү? За энэ 11 дэх хороол дээр голдоо дандаа үер усны ийм шар усны ийм тохиолдож байдаг дандаа. Яагаад вэ? Нөгөө замын ус зайлуулах хоолой бага. Тэгээ дээрээс нь тэр ус зайлуулах хоол нь хогоор дурдсан байдаг. Тэгээ тэрийг цэвэрлдэгчгүй тэгээ тэрний улмаас яадгүй нөгөө нэг үер усны аюулаас одоо яах нь хамгаалж чаддгүйгээр эргээгээ дахиад үер тавтаж байна. Энэ бол яах нь эмзэг байдал байна. За энэ эмзэг байдал мөн үү? Юу вэ? Наач чадах юм шиг өөрөө чадах юм уу? За энэ урдчилж яаж гэнэ үү? Тийштэй яг байна. Зөв. Чадах тийм үү? Яагаад вэ? Ямар нэгэн эрсдлээс би хин нэгэнд өвдчих юм уу тохиолдолд яадгүй эрсдлээс хамгаалаад яасан. Бүх зүйлээ бэлдээ тавьсан. Энэ маань чадах юм аа. За энэ гамшиг мөн үү? Энэ айлынхаа хувьд гамшиг. Үерийн аман дээр бууж болохгүй шүү гэж хэлээд дагч дахиад чичээд яадгүй үерийн аман дээр гэрээ барьчдаг. Тэгэл яадгүй нөгөө онцгой байдлуудад 103 дуудаад асуудал үүдэг. Тэгэхээр энэ яг тухайн айлын хувьд л эмзэг байдал. Анханасаа тэр газар буухгүй байсан бол ийм байдалд орохгүй байх байсан байна. За энэ бол эмзэг юм аа. За өшөө энэ яасан бэ? Энэ эмзэг байдал мөн үү? Энэ бол гамшиг. За яаж гэнэ? Тухайн гамшиг гэдэг маань ерөөсөө амьдралын хэмээг тэр чигээрээ өөрчлөгдөж байгаа. Хэвэн байсан амьдрал маань өөрчлөгдөд дөрвэд яаж гэнэ? Өөр орон нутгад хүүхдүүд амьдралын хэвнэл нэг хэвэн байдлаас шал өөр хэвнэл рүү ороод яаж гэнэ? Дөрвэд явж штэ. Тэгэхээр тухайн хүний хувьд бол яах нь вэ? Гамшиг байх нь. Энд бүлэтэн орон нутгаар байгаа зү бүр. Тийм байгаа зү. За энэ болохоор гамшиг байх нэ. За энэ бол эмзэг байдал руу гарах нь шүү. За одоо энэ дээрс өшөөд ажиллаагүй зүрх байна уу? За энд байж гэн. Энэ юу вэ? Энэ эмзэг байдал мөн үү? Яаж гэн? Оо, бага насны хүүхдийг бүр цэцэрлэгийн насны хүүхдүүдийг яаж гэнэ? Нөгөө гамшигын эрсдлээс урьдчилан сэргийлэх сургалтыг яаж гэнэ? Зохион байгуулж багаасаа энд яаж чадварчиж штэ. За ямар нэг аюул эрсдэл тохиолдоход бид нар өөрсдөө ингэж хамгаална гэсэн сургалт хийж байгаа учраас энэ бол яг нь чадахтай орох нэ. За энэ юу вэ? Энд бас нэг буруу байрлуулсан зүйл байна. Замын тэмдэглэл. Ямар тэмдэглэл вэ? Чадах иргэн. Оо яг энэ зам морин шүү гэсэн морилсан. За мориж байгаа тохиолдолд хурдтай явж байгаа машиныг хараад яах нь вэ? 22 км-ээс даггүй хурдтайгаар явж яах нь бага хурдтайгаар эргэлтэнд орох нь гэсэн замын тэмдэглэл. Энэ бол тухайн орон нутгийн одоо чадах байх нь. Яагаад вэ? Эрсдлээс бусдыг хамгаалж чадчих. Энэ бол чадах юм аа. Манай Монгол хэр тэмдэглэгээ байгаа лээ гэдгээ бид нар яах нь эргэж сан. Магадгүй та бүхэн гудамж талбай тохиолдоход энэ нэг аюултай гудамж шүү гэсэн тохиолдолд анхаарлын тэмдгийг бас энэ тавиад өгөөч гэж тухайн орон нутгийнхаа засаг захиргаа ч юм уу тэ хариуцж байгаа юм. Хэлэх юм бол та иргэнийхээ үргийг гүйцэтгэж байна гэж ойлгож байна. За өөр одоо энэ дэр буруу байршуулсан юм байна. За энд юу юм бол? Тэр доотлын гамшиг дээр. За энэ эмзэг байдал мөн энэ. Нөгөө алтны
Нинжа гэж яриад байдаг тийм ээ. Яг үндэ энэ алт ухаад байгаа нөхдүүд маань яаж байна? Хамгаалтын бүс янз бүрийн малгай зүйл хэрэгсэн юм байна. За тэр энэ нөх рүү ороход чи энэ нөх нурах магадлал өндөр үү? Өндөр. Маш олон гууж алга үүсэж байдаг. Тэр гууж алга маань ингээд маш олон зүйл үүснээс болоод даацаа даахаа байгаад ирэхээр яах вэ? Нуралт үүснэ. Энэ үед 8 насаар эрсдэх эрсдлүүд бий болж идэг. Тэгэхээр энэ бол энийг мэдсээрэж энэ агуур ороод шүү дээ нөхдүүд. Тэгэхээр ямар ч хамгаалт байхгүй. Дээрэс нь тулгуур багнууд хийгээгүй яагаад ингэж ороод байна? Энэ бол эмзэг байдал шүү. Тэгэхээр ийм эмзэг байдал битээ өөрсдөө оруулж байгаараа гэдэг санаалга байх нь. Энэ болохоор яах нь? Эмзэг байдал руу орчих. За энэ ч гэсэн бас яаж байна? Эмзэг байдал зөв байлуулсан байна. Сайн байна. Яагаад вэ? За өндөрлөг газар. За дээрэс нь яаж гинэ? Энэ усны юу вэ? Усны хоолой. За тэгээд энэ үер усны аюул болоход энэгээр урснаа та. Тэгэхээр энийг эдэгдэх үү энэ дагуур? Газар элэгдэнэ. Элэгцээр гад энэ газар яах вэ? Нурна штэ. Нурсан тохиолдолд энэ байш яах нь? Унан дотор нь байгаа хүн бэрт нь магадгүй хажуугаар нь явж байсан маш олон зүйлүүд яах нь? Бэртэж эрсдэлд учрна. Энийг мэдсээрэж өөрийгөө өндөр дээр сайхан шилтгэн барьчлаа гэж тооцч яваагүй байх нэ. Тэгэхээр аливаа юмыг одоо шинээр байшин барих гэж байгаа ч юм уу сайхан газар байршуулдаг орлоо гэж барих гэж байгаа газрынхаа одоо орчин тойрны судлааг маш сайн хэрэгтэй юм аа гэдэг зүйлээр яаж юм гарч ирж байна. За дээрэс нь өшөө яриаггүй зүйл өндүүлсэн үү? Энэ дээр нэг зүйл байна. Өндөг байна тийм ээ. За энд бас нэг зүйл байна. Энийг бүгдээр ярилцах. Энд бас нэг. Энэ юу вэ? Энэ эмзэг байдал гэж. Яасан бэ? Яг үнэ чадах штэ. Яасан бэ? Цөлжилтөөс яаж гинэ? Хамгаалаад нөгөө нэг ус урд одоо ерөөсөө манай говийн нутгуудаар маш их яаж гинэ? Цөлжилт говийн нутгаас хойшоо орж хэлсэн нүүдлүүд маань яаж ирж байна? Цөлжилтийг үүсгээд байгаа. Энэ цөлжилтийн эсрэг одоо авах арга хэмжээнүүд нь юу байх нь? Нөгөө мод тарих. Энэ маань байх юм чадах юм аа. Магадгүй ингээд олон мод тарьсан тохиолдолд энэ цөлжилт яах нь? Багасах гэх мэтлэнгээр энэ од яах нь? Ямар нэгэн эрсдлээс урьдчилан сэргийлж байгаа чадах юм байна. За сая нэг өндөг гэж ярьж байсан тийм ээ. За энэ өндөг мөн үү? Биш өндөг. Мөндөр. За энэ Сэлэнг аймагт орсон мөндөр байгаа. За нийтдээ 10 гаруй машин одоо яасан цонхон шил хагарсан та сонссон баг тийм үү. За дээрэс нь 7-8 байшингийн дээвэр яасан? Цоорсон. За гих мэтлэнгээр ийм аюулт үзэгдэл одоо жишээлбэл тохиолдоход бид нар бэлэн байж чадж гэнэ үгүй юу тий? За тэгээд энэ машин тэргээ хамгаалж чадсан уугүй юу? За мөн байшингийн дээвэр дээр ийм том хэмжээний мөндөр их олон цагийн хугацаагаар ороход бид нар одоо манай байшингийн дээвэр тэсгүүгүй юу гэдгээ бид нар яах нь тооцоолох хэрэгтэй. Тэгвэл би хэврэг материалаар байшингаа бариад дотор нь суугаад толгой харагдах зүг байна уу? Аль эсвэл бат бөх материалаар одоо тий байшингаа барьчаад 5 дахь амьдрамаар байна уу гэдэг асуудал маань тухайн хүний хувийн зохион байгуулалт буюу яах нь төлөвлөлт байх нэ. Тэгэхээр энэ бол яах нь чадах юм. Юу юм байх нь аюулт үзэгдэл байх нь тийм ээ. Энд бол аюулт үзэгдэл байх нэ. За одоо тэгвэл бүгдээрээ мэдлэгээ баттгаад ерөнхийдөө саяны ярьсан зүйлүүдээр яах нь ярилцъя. За гамшиг гэж юу вэ? Нэг тодорхойлдог нэг чангаар нэг нэмшээд өгч. За юу гэж? Байгалийн аюулт үзэгдлээс болж хөрөөлгүй орчин хүмүүсийн амьдралын хөвшил өөрчлөгдөх. Өмнөд зүйл устгах. Хүмүүс юу олноор аймаасаа гамшигаас үүдсэн хөлийг тухайн гамшигт өртсөн орон нутаг хүмүүс өөрсдийн хүчээр давж гарах боломжгүй болсон хүчин өнгөрцөн үед гамшиг гинэ. Яг үнэ. Ерөөсөө асар хэмжээний хохирол учраас тэр орон нутгийн даацаас хитэрсэн нөөц болцоогоо шавхаад дээлэхгүй байгаа тохиолдолд энэ юу вэ? Гамшиг юм байна гэж үзэж болох юм. Тэгвэл гамшиг гэдэг маань эдгээр зүйлүүд байх нэ, тийм үү? За дараагийнх нь юу байна вэ? Аюулт үзэгдэл гэж юу вэ? Хүмүүсийн болон нийгмийн эд хөрөнгө ажил үйлчлэгээ мөн хүрээлэн байгаа орчинд ихээхэн хэмжээний гар цохрол учруулж болох үед хүчин чалтай газар хөдлөл, үер, цунами, засан болон шорон шурга гэх мэт байгалийн аюултай үзэгдлүүдийг хэлнэ. За сая бид нар ярилцсан. Тулж яана та бүхэнтэй сайн. За дараагийнх нь. Юу ч чадах. За чадах оршиж. Аюулт үзэгдлийг даван гарч чадах боломжийг нэвтрүүлж эрен нөхцөл байдал нөөц бололцоо. Аюулт үзэгдлийг урьдчилан мэдэх боломж, дасан зохицох байдал, хөрлөгийг ойлгох, сэргээн босгох чадвар. Орон нутгийн байгууллага хүмүүсийн хоорондын харилцан уялдаатай хамтан ажиллах.
Яг үнэ. Одоо энэ эрсдэл аюулт үзэгдэл тохиолдохоос өмнө урьдчилан сэргийлээд бид нар яах ёстой вэ? Энэ чадварыг эзэмших ёстой юм байна. Энэ чадварыг эзэмшдэг юм эргээгээд бид нар аюул олон нийтэд тулгуурласан гамшигын эрсдлээс урьдчилан сэргийлэх төлөвлөгөө боловсруулдаг. Тэр төлөвлөгөөний дагуу би бүх юмаа одоо ингэн тэгнэ усны үер болоход шууд уханч гэдэг юм уу те гэх мэтлэнгийн ийм урьдчилсан арга хэмжээг аваад байгаа тохиолдолд одоо юу гэдэг байгаа. Энэ бол чадах юм байна. Энэ бүгдийг чадах гэж үзэж байгаа юм. За дараагийнх нь харцгаая. За эмзэг байдлыг өгч байна. Тухайн орон нутгийн гамшигт өртгүйц эмзэг байдлыг нэмэгдүүлж байгаа материалтай нийгэм эдгэцлийн соёлын болон байгаль орчны хүчин зүйлс. Аюул үзэгдлээс урьдчилан сэргийлээгүй хүчийг нь сааруулаагүй бэлэн байдлаа хангаагүйгээс муу үр дагаврыг нэмэгдүүлж болохоос нөхцөл байдал. Яг үнэ. Нөгөө эмзэг байдал те аюулд өртөн гэж мэдсээр ээж. Эмийг би хийчлээ гэдээ өөрийгөө аюулд учруулад байна. Энэ бол ерөөсөө л эмзэг байдал юм шүү гэдэг яаж анхааруулж хэлж байна. За тэгвэл бидний ийм эмзэг байдлуудыг яах нь вэ? Ерөөсөө л бий болгож болохгүй хамгийн гол нь бидний бэлтгэл ажил маш чухал юм байна. Бэлтгэл ажил гэдэг нь өнөөдөр бид нар эргэн тойронд байгаа зүйл дээр дандаа аюулгүй эрсдлээс дандаа яах нь судалгаа хийх ёстой. Үнэлгээ хийх ёстой. Эргэн тойронд гэр орондоо ч гэсэн. Жишээлбэл аюул эрсдэл тохиолдоход бид нар адаглалтай газар хөдлөлөө гэж бодъё. Газар хөдлөхөд бид нар ямар бэлтгэлтэй байна вэ? Гэх мэтлэгээр өөрсөндөө дүгнэлт хийн гэж хичээдэг. За, газар хөдлсөн тохиолдолд хүмүүс яадаг вэ? Бүгд өмж шуугаад байдаг. За тэгвэл газар хөдлөлт гэж юу юм бэ гэдэг бичлэгийг одоо бүгдээрээ эндээс харцгаая.
Уралдын орчин нутаглаж байсан малчин ардын дотроос газар хөдлөх үеэр ууланд хоньмолоо хариулж яваад амь үргэлжсэн хүмүүс байлаа. Бэртэж харагдсан хүмүүс нэлээд олон байлаа. Нас барсан малчдаа их орон ард түмэн эмгэнэн гашууллаа.
газар хөдөлсөн үеч чирэн дагаар алга. За, саний бичлэг та нар их юм олж авбаа. За, яг үнэ. Урд нь бид нар их дэлхийнхээ тухай, бүтцийн тухай ерөөсөө огт мэддэггүй байсан юм байна шүү дээ. Тэгвэл одоо яг энэ газар хөдлөлт яагаад ингэж үүсдэм байдаг тухай та нар мэдээлэл сайн үзлээ шүү дээ. За, үргэлжлүүлээд дараагийн бичлэгийг үздэцгээе. Ерөнхийдөө гамшиг тохиолдоход ямар сандрал үүсдэг юм бэ? Эргээгээд сэргээн босголтод ямар их асар их хөрөнгө зарцуулдаг юм бэ? Дараа нь төлөвлөсний дараа одоо эргээгээд энэ бүх зүйлд яаж өөрсдөө авч явах боломжтой байдаг талаар бичлэгийг дахиад нэг харцгаая.
津波情報、ただいま岩手県に大津波警報がбичлэг болон мэдээллүүдээс. Аюулгүй үзэгдэл чиглэл. Яг үнэ аюулгүй үзэгдэл гэж юу вэ? Чадвар. За энэ дөрвийг бүгдээрээ ялгаж чаддаг боллоо шүү дээ, тийм үү? За тэгвэл энэ бүх одоо аюулгүй үзэгдэл гамшигт өртгөөс өмнө бид нар бэлтгэл ажилласаа анх хэрэгтэй байна. Мөн тэр зүйлээс урьдчилан сэргийлэхэд тулд яах нь төлөвлөгөөтэй байх нь чухал юм байна гэж үзэж байна. За багш нэг жижигхэн зүйлийг авахад айл гэр бүхэнд одоо яах нь байх ёстой нэгэн зүйлийг танилцуулъя. Ерөнхийдөө хүн бүхэн аюул эрсдэл яах нь хэлж ядгүй хийсч ирдэг шүү дээ. Тэгэхээр бид нар энэ аюул эрсдлээс урьдчилан сэргийлэхэд адаглаад наацах нь юу байх вэ? Анхны тусламжийн гэртээ нэг цүнхтэй байх хэрэгтэй. Гэртээ бэлэн байхын тулд би яг аюул эрсдэл хинч хүртэж магадгүй. Тэгээ адаглаад наацахын эмнэлгийн тусламж үзүүлэх ханган шатны одоо яах нь тусламж үзүүлэхний жижигхэн богцтой байхад бидэрт яах нь илүүдэг байх нь. За энэ дотор маань юу байдаг вэ гэхлээр за энэ тод маш их хэмжээний зүйлүүд бэлэн байх хэрэгтэй. Энд юу байна уу? Голтон та хараад байгаарай. За энэ яаж байна? За энэ одоо яах нь бэлээ байна тийм ээ? Нэг удаагийн хэрэгэлдэг бэлээ. За шархны лент, за молон зүү болон тариурууд. За тэгээд магадгүй гар хөл бохирдсон тохиолдолд за яах нь ямсаа буюу бүх зүйлүүдээр авч явах зүйлүүд байж байна. За тэгээд мөн жожвалка. Жожвалк бол зан шиг байх хэрэгтэй. За гэхдээ бидээ авч явж байгаа тохиолдолд жожвалк бол гал биш шүү гэдэг яах нь анхааруулж хэлээ. Яагаад вэ? Бас нэгэн тохиолдолд тохиолдсон тийм ээ. Хэдэн жигтэй залуучууд яасан бэлээ?
Нэг хөдөө яваад тэгээ тэр нь яасан чүдэнцгүй явсан зөвхөн жожуулахтай явсан байсан. Тэгээ тэнд очиод одоо аль шуурганд одоо тий өвлийн хүйтэн шуурганд одоо төөрөөд тэнд одоо жожуулахаар ингээд яасан. Дулаацах гад байсан ч гэсэн газын дуусаад яасан. Дулаацч чадаагүй жожуулах бол яах нь гал бишээ гэд томоор цусаар бичээд ингээд үлдээсэн байсан. Ийм сургамж байдаг. Тэгэхээр бид нар энийг бол зөвхөн гэрлийн ашиглах зорилтойгоо байж болно гэсэн. За энэ бол анхны шатны тусламж үзүүлэх одоо амлагийн буюу тий өвчин амлах тариануудыг бас байршуулж болно хэрэг. За дээрэс нь гарын ариутгал буюу санитал тийм үү. За мөн спиртэн хөвөнгүүд байж болно. За тэгээ тийм ээ. За мөн магадгүй. За энэ ямар хүчтэй зүйл вэ гэхлээр энэ маань анхны тусламж дотор энэ болохоор нэгдүгээр энэ хэдийгээр толгойдоо зүйдэг гэдэг ч гэсэн энэ маань юу аах нь вэ? Гарын сойлго буюу боолт болох боломжтой гурвалж алж бэлэн болгосон байх ч тийм. Энэ бол гард орох. Хэн нэгэн санамсаргүй ингээд хугараа гар хөлн бэрсэн тохиол энэ гурвалжин чиг барин боох гэх мэтлэгээр маш олон төрлийн анхан тусламж үзүүлэх хэмжээнд нь бэлэн байх ч тийм. За дээрэс нь одоо энэ маш олон төрлийн одоо зүйлүүд бас бэлэн байж байна. Жишээл юу байна? Халууны шил байж байна. За дээрэс нь за энэ яах нь шархалсан хэсэгт буюу яах нь төрхөж бэлэн болгох зүйлүүд байна. За дээрэс нь энэ юу байна? Яг үнэ. Одоо шил асар хэмжээгээр тусаалдсан тохиолдолд бид нар яах нь вэ? Яг үнэ. Энийг бооход бэлдэх ёстой. Тэгэхээр ийм тусгай зориулт. Хэрэг ийм байхгүй тохиолдолд юу аах вэ? Сундгүй материалыг ашиглаад яах нь вэ? Болт хийх жишээтэйгэр тийм ээ. Гэхдээ болт хийхдээ бас дараагийн сургалтаар болоод энийг болтыг хэрхэн яаж хийдгийг, чигийг яаж барьдгийг, анхны тусламжийн амьсгалыг яаж хийдгийг гэх мэтийн зүйлүүдийг өөрчлөлтөн сургалтаараа өөрчлөлөх болно. Энэ удаад яах нь зүгээр танилцуулга гэдэг явж байна гэсэн. За энд юу вэ? Шүгэл хэрэгтэй. Яагаад вэ? За магадгүй хэн нэгэн орилж чадахгүй тохиолдол байдаг тийм үү? Бэртэж гэмтснээс олгоод чанга дуугаар дуугарч чадахгүй тохиолдолд энийг яах ёстой? Үлээх ёстой. Энэ бол гарын дор заавал байж ах ёстой. Тэгээ энэ шүглийн дуунаар хэн нэгэн яах нь тусламж хүрч ирэх байна. За тэгээ дээрэс нь 3 өдрийн турш тэгээ магадгүй нэг өдрийн усны нөөц буюу ус хийхэд бол илүүдэхгүй. За тэгээ баг саг жижиг хүнс байх хэрэгтэй бахаа гэж үзэж байна. За дээрэс нь энэ одоо эрүүл мэндийн өврийн дэвтэр гэж байгаа. Одоо энэ заавал байх шаардлагатай. Жишээлбэл одоо аюултай бодисонд хүрсэн бол яах вэ? Тэ яаж анхны тусламж үзүүлэх вэ? Яаж би чиг барих вэ гэсэн юм анхны тусламжийн ном нь дотор байж байгаа жишээ тэ. Арга ядахад хинч туслахгүй тохиолдолд адаглаа чи өөрөө номоо уншаад анхны тусламжийг үзүүлэх боломжтой ч юм уу. Ийм өврийн дэвтрийг зайлшгүй байх хэрэгтэй. За дээрэс нь тэмдэглэл хөтлөх бал буюу би тийм цагт одоо ингээд бинтчлээ гэдэг зүйлээ тэмдэглээд үлдээсэн тохиолдолд магадгүй энэ хүн ямар бэртэл авсан бэ гэдгийг тухайн нөгөө үүсгэж байгаа эмч болон бусад хүмүүс яах нь тодорхой хэмжээгээр мэдээлэл төрөн өгч таны амь насыг аврах анхны тусламж олж байна. Энэ маань нөгөө нь эргээд бид нар яаж чадахч чинь гэсэн. Тэгэхээр энэ бол чадах юм аа. Тэгэхээр бид нар ийм жижиг зүйлүүдийг хүртэл өмнө бэлтгэл болгоод ажиллаа явж байгаа юм бол ямарваа нэг аюул эрсдлээс яах нь өөрийгөө хамгаалах бүрэн боломжтой юм байна. За одоо бүгдээрээ хичээлээд өгнээд ярилццгаая. Хичээлээд өгнцгээе. Хичээлээд өгнөхийн тулд надад 4 хүн хэрэгтэй. Би ирээдүйдээ эмзэг байдлыг өсгөхөөр өөрийнхөө эрсдлийг хамгаалах чадвартай иргэн хүн болж чаднаа гэсэн 4 хүн гараад ирж. За гараад ир. За зэрэгтэй. Би чаднаа. Гахалтай сайхан байна. За өшөө. За гарыг. Өшөө юм бэ? За гарчих. Их хэцүү юм хэлэхгүй их амархан. За гараа. Чулуутай гараад. За тиймээс нэг өгнүүд авч аюулт үзэгдэл чадах гамшиг эрсдэл гэсэн зүйлээ нэг нэгээр авч бишээ дахиад 2 хүн гараарай. Дахиад 1 хүн гараарай. За чагарчих. За энэ 4 хүн маань хичээлээ дүгнэх гэж байгаа. За наашаараа барьчих. Өмнө барьчих. За. Зогсноо. Альва аюулт үзэгдэл буюу гамшиг гэдэг зүйл маань хэлж яддаг хийсч яддаг гэж хэлсэн тийм үү. За тэгэхээр аюулт үзэгдлүүд өрдөд тутамд яаж яддаг вэ? Тохиолдож л байдаг. Энэ бол хизээд гарахад бэлэн байж яддаг учраас дандаа эрсдэл яаж яддаг өндөр түвшинд байж байна. За тэгэхэд энэ тохиолдолд дээшээ зогсож л барьж л байна. За энэ тохиолдолд гамшиг бас яах нь вэ? Билийн дээд байна да. Гамшиг эрсдэл хоёулаа дээд түвшинд байна. Яагаад вэ? Хизээж тохиолдож магадгүй. За энэ үед чадах маань ийм дор байвал яах вэ? Чадах маань чадахгүй бид нар чадахгүй иргэн байлаа гэж бодъё. Тэгвэл яах нь эрсдэл яах нь вэ? Эмзэг байдал ихсэх нь шүү дээ.
Тэгвэл бид нар жоохон чадхаа өнөөдөр сургалтаараа одоо сурчлаа, сурч мэдсэн зүйлээ амьдрал ахуйдаа хэрэгжүүлээд жижигхэн ч гэсэн зүйлээ архиц гаргаад байх юм бол чадах маань жоохон дунд зэрэг төрөхээр яах нь вэ? Эрсдэл эмзэг байдал маань тэнцүү байдалд орж байна. Энэ хоёр бол аюулт байдал дэшээ байж л байна. Хизээд магадгүй. За тэгвэл энэ чадхыг би одоо энэ зүйлийг бүр байхгүй болгохын тулд би яах хэрэгтэй вэ? Чадхыг бүр дээшлүүлэх хэрэгтэй тийм үү? Энэ чадхыг дээш нь болгосноор энэ эмзэг байдал байхгүй болно. Хэдий аюулт гамшиг эрсдэл тохиолдсон ч гэсэн бид нар яах нь энэний ард гарч чадах сайхан байх нэ. Тэгэхээр ирээдүйд болцсошгүй аюул эрсдлээс бид нар яах нь маш сайн төлөвлөж чадах юм бол яах нь эрсдлээс өөрийгөө хамгаалж чадах нэ. За маш их баярлалаа. Гайхалтай сайн. За тэгээ сургалтын эцэд та бүхэн сургалт маань ямар явагдсан бэ гэдэг тохиолдолд үнэлгээ өгөх байгаа. Багш нар гарахдаа та бүхэн тэр хаалганд наасан зүйлүүдээр смайлыг аваад үнэлгээгээ та нар өгөөд гараарай. За ингээд хичээлээ төгсгөл бүгдээрээ нэгэн сайхан үгээр хичээлээ төгсгөцгөөе. За юу гэж юм? Угтаж хаа, тасаж бэрэл, тэсэж тав. Яг үнэ. Угтаж харах хэрэгтэй. Аюул эрсдэлийг заавал угтаж харах хэрэгтэй. Магадгүй тосож түүнийгээ биелэх хэрэгтэй юм байна. Түүнийгээ тэсэж давах хэрэгтэй юм байна шүү гэдэг зүйлээ бүгд хичээлээ төгсгөё. Each